би жоохноос солонгос кинд өвчтэй байсан. Тэгээд драма амир хүздэг байсан. Тийм болохоор солонгос хэл сурах амир хүсэл. За ер нь би хэл сурья да гэж боддог гэсэн ч гэсэн тэр жижигхэн хүсэл маань сүултээ солонгос суралцах тийм том шийдвэр болж өөрчлөгдсөн. Тийм үл ер нь дүггээ би энэ киноноос өгөх юм басна да. Тэр кино үзээ солонгос дурлсан. Солонгос суралцахын давуу тал бол нэгдүгээр тэтгэлэгэх боломжтой өндөртэй байдаг. Би анх нөгөө би засгийн газрын тэтгэлэг оюутан биш болохоор ингээд за төлбөр нь явах болдог санаа зовж исэн чинь амар олон тэтгэлэг бидний сургуулиас авч болдог, байгууллагуудаас авч болдог, эсвэл бүр энгийн газрууд хүртэл ингээд тэтгэлэг оюутан бүрдүүл ингээд бүтэтгэл авдим байлээ дээ баяр таасан. Хоёр талаар тийм дунгаарыг солонгосчууд хэлдэг. Энэ юу гэхээр ингээд амар олон төрлийн юм сурж болдог. Би ганцхан мэрэгчлэрээ биш, би энд хойлоос сурч ирсэн л дээ. Би хойлоо хэд нэгэн хөртлөө ингээд дунгаарын дотор ингээд гадаад байдлаар уулзаад ингээд гадаад хэл сурж олж ийн үжиг дуу гэдэг ингээд амар олон төрлийн мэдлэг мэрэгчлэлтэй болсон байр баяртай. За миний солонгос улс аймаг олон ч хүмүүс байдаг. Тэгээ бүгд нь баярлаа гэж хэлмээр байна. Гэтэ тэр дундаас бол миний солонгос улсны багшийнхаа тухай ярьмаар байна. Тэр багшийн болохоор Чан Хион гэдгээсэн. Тэр багш болохоор надад ингээм их тусалдаг, дэмждэг. Ингээ надад аймаг хамттай юм авч өгдөөсөн. Юм л бол хоол авч өгнө. Чи хоёул хамтгой хоол идэе гээл. Тэр багштай л ер нь аймаг хартай, надад аймаг их тусалж дэмждэг. Би ингээд хилний бэлтгэлд явдаг ахт ингээд багшаа энэ хэцүү байна. Ерөөсөө битээдэг. Ирээс үчи амир зоригтай чи бүгдийг чадна гэ надад анд дэмждэг гэсэн тэр тийм болоо тэр багштай амир хайртай. Би Кореог сургуульд сурдаг. Энэ болохоор солонгосын топ 3 сургуулийн нэг. Сөүлдэ, Кореди, Онсэдэ гэж ядг. Тэрний бол Коред байнагаа. Тэгээд их анх сургуультаа ороод хамгийн их бодж исэн юм юу гэхээр би Harry Potter кино амир туртай байсан. Тэгээд харсан чинь манай Кореадын кампус яг Hogwarts шиг амир гоё, ингээм амир өндөр тэгээд саарал дээр л яг хараад ямар гоё сургуулийн Hogwarts юм даа гэж бэлгний бэлгэлдээсэн болохоор яг магистртаа ороог байсан. Тэгээл хүмүүс дэлдэг за манай сургуулийн кампус гоё. Элдэг болохоор манай сургууль кампустаа гайхалтай байна. Солонгосыг гадаад найзуудтай Монгол найзуудтай илэрхийлбэл үнэхээр амттай халтай газар амар ихтэй гэж хэлдэг. Яагаад гэхээр найз дунд гэсэн миний SNS-ийг хараад мэддэг. Энэ бол матжи гэж солонгосчууд бол ярьдаг. Тэгж яригдах хэмжээ амар алтартай болсон. Тэгэл ингээл амралт өдөр ч юм уу ямар нэг өдөр л би ингээд матжиг ингээ хайгаа явуудаг. Очоод зургийг аваад идэж мэдээл. Тийм бол хэрвээ бол матжи бол хамгийн гайхалтай. Бүх гадаад хүмүүс мэддэг тийм гоё юм байт. Амттай болт. Би Сөүлд амьдардаг. Энэ болохоор солонгосын нэг хот. Тэгээ Сөүлийн Гуйог гэдэг хэсэгт амьдардаг. Энэ болохоо маань сургуулаас холч гэсэн Ханган гэдэг голтой амир ойрхон. Тэрэнд нь бол нэлээд дуртай. Яагаад гэхээр тэр голоор ингээ өвдлөө орой далахад амир гоё байдаг. Нар жаргаж байгаа манчаас амир гоё харагддаг. Тэгээд солонгос хүмүүс ярьдаг Ханганы гизог гэж хэлдэг. Энэ юу гэсэн утгатай вэ гэхээр ингээд амир гоё хөвжил дівшсэн солонгосын нэг үзмжит хэсэг юм аа тэр бол гэж ярьдаг. Тийм болохоор Ханганы гизог ойрхон байгаа тэр бол нэг гайхуулах нэг зүйл юм байна да гэж бодчих. Гой гой зургнууд бас гаргаж өгөх байха. Найзуудаа солонгос төрхөө өмнө жоохон солонгос хэлээ жоохон сурчаад дэрүүлээс зүгээр ядсан байлээ. Би өрөөс тгийг үчихсэн. Яа тэгэхээр ингээд ирээд ингээд ямар хэм хиймээр байдаг вэ? Ярмаар байдаг. Тэгмүүд хэл мэдэхгүй бол жоохон хэцүү. Тэдрийг ингээд жоохон сурвал амар зүг байдаг шүү. Тэгээ хоёрт солонгос драма ч юм уу ингээд өөр ямар нэг ямин програм гэж яддаг. Энийг үед хэр солонгосын амьдралын тухай гардаг. Энийг үзүүл ингээд сенс авна. Ингээд ойлгохгүй бол. Би солонгос төрхөө өмнө болохоор төгсөөс Монголдооч ажиллана гэж боддог байсан хэрэг. Тэгээ одоо болохоор солонгост ажилт ормоор байна. Гой туршлага хуримтлуулсан баарай гэж боддог шээ. Ээ чао, имбэ. Бүгдэн баярлалаа. Тэгээд та нарыг хачинд одоо ирсэн байна. Амар гоё байна. Бүгдэн амар их баярлж явдаг. Бүр амар азрагтай амьдруулахын төлөө амар хичээнэ. Би ерөөсөө ганц та шамтрахгүй. Баярлалаа.